Өчигдөр дэлхийн далайн өдрийг тэмдэглэсэн байна. 6 сарын 8-ны өдөр. За ЮНЕСКО буюу Нэгдсэн үндэсний байгууллагын мэдээлснээр дэлхийд энэ далайн өдрөөр дамжуулаад нэг зүйлийг онцлон өгөхөөр далай тэнгисийн усанд энэ хаягдсан хуванцар болон гялгар уутын хог хаягдлын талаар бол нэлээд анхааруулж байгаа юм. За ерөнхийдөө бол маш олон хүчин зүйлтэй. За хамгийн гол нь хог хаягдлын менежмент сайн хөгжөөгүй Азийн улс орнуудаас их хэмжээний хуванцар болон ийм гялгар уутаар хийсэн ийм синтетик материалууд далайн усанд их хэмжээгээр хаягддаг. Энэ нь өөрөө их хэмжээний хаягдал үүсдэг. За дээр нь удаан хугацааны дараа энэ хуванцар гялгар уут гэдэг энэ химийн найрлагтай эдгээр одоо материалуудаа задардаг. Задраад маш нарийн жижиг микро хэсэг бол задардаг юм. За энэ далай тэнгисийн энэ амтын ургамлын одоо хөгжилд бас ихээхэн амьдралд бол ихээхэн сөрөг нөлөө үзүүлдэг гэж. Ягаад гэвэл илэг, уушиг, хотоод зэрэг бүтээгдэхүүнд ийм одоо энэ амьтдын биед нь нөлөөлнө гэсэн үг. Тэгэхээр бол эрдэмтэд янз бүрийн судалгаа гаргаж байна. Ер нь хэдийн хэмжээний хуванцар хаягдал дэлхийд энэ далай тэнгисүүдэд жилдээ хаягддаг юм байна. За дэлхийд даяар хүн төрөлхтөн энэ 8 тэрбум хүн бол жилдээ 400 сая тонн хуванцар энэ материал бүтээгдэхүүнийг бол ашигладаг юм. За хамгийн их хаягддаг бүтээгдэхүүнүүд бол мэдээж дэлгүүрийн хүнсний бүтээгдэхүүнд ашигладаг энэ хуванцар оо сав хэрэгслүүд. За дэлгүүрт бараа бүтээгдэхүүн ууталж өгдөг гялгар уутнууд. За тэгээд нийтийн хоолны салбаруулан бусад салбарт ашигладаг энэ бүтээгдэхүүнүүд. За ингээд энэ хог хаягдлын зөв менежмент байхгүй, устгал, дахин үйлдвэрлэл байхгүй учраас нь голдуу далай тэнгис ус руу орчдөг. Тэг хамгийн хаягдал гаргадаг улсууд гэхээр жишээ нь Филиппин, Энэтхэг, Индонез, Малайз, Хятад зэрэг улсууд. Ялангуяа Филиппиний онц олон арлуудаас бүрдэж байгаа нутаг дэвсгэрнэ. Тэндээс их хэмжээний хуванцар болон гялгар уутан хаягдал далай тэнгисийн усанд ордог. За нийт далай тэнгист хаягдсан хуванцарын хэмжээ нь болохоор жилдээ 8-10 сая тонн гэж байна. За энэ өнөөгийн Катар, Ямайк, Бахам гэд энэ улсуудын нутаг дэвсгэртэй бол тэнцэж байгаа юм байна. За хэрвээ ирэх 50 жилийн хугацаанд далай тэнгисийн хог хаягдлыг цэвэрлэх за шин технологи эсвэл өргөн хүрээтэй үйл ажиллагаа зохион байгуулалтаар явуулж чадахгүй бол Франц, Таиланд, Украин улсын нутаг дэвсгэртэй дэмжих хэмжээний ийм их хаягдал далай тэнгисийн усны гадаргуу дээр бий болно гэдгийг онцлон анхааруулжээ.